Сайн байцгаана уу? Шинэ дугаартаа тавтай морилцгоо. Энэ удаагийн дугаар мөн адил аяллаа vlog байх болно. Ингээд бид нэр гэр бүлээрээ Мөнгөн агт гэдэг амралт руу явсан бичлэг байгаа. Та бүхэн тухлан сууж таалан сойрхно. За сайн байцгаана уу? Дараагийн аяллаа vlog эхэлж байна. Явахгүй гэж бодсон ч гэнт өглөө явахаар боллоо. Манай ээж манай амьдралын амар тав амьдралыг сүрүүлэгчээр онцгой тодордог байгаа. Тэ тэ ээж шоо айцсан бай гэдэг манай ээж шариг нууж тоглолт ш бид нар гэр бүл дээр. Шоо айцсан бай, шоо айцсан бай. Өнөөдөр явах уу, маргааш явах уу, нөгөөдөр явах уу, эзэн явах уу, яах уу, их вэ? Хаашаа явах уу, хаашаа явах уу? Тийш явнаа гэвлээ залгаал тэгэл явлаа. Дахиад машинаас элсэн хүний машин унаад явж байна. Замаараа нэг газар ороод тэрэл явна да. 105, соогийн 105. Энийг зарна гэсэн шүү бүгдээрээ хэр ондын үзчихэд чадвал зарна шүү бүгдээр. За явцгаая. Сайн уу бажи? Сайн уу? Сайн байцгаана. Явж маш баяртай Баяртай байна. байна. Токио том машин дуртай, том машин суухаар үргэлж баярлдаг. За ингээ аялаа эхлүүлцгээе. Peace. За сая бензин авчлаа. Carrefour өөрчлөлтөн дээр орчлоо жоох юм авч ин хүмүүс хойноос ирэхээ. Тэгээ тэрнээс өмнө дэлгүүр дээрээс юм аваад тэдний машин жоохон зайтай болох хэмжээс авчий гэдэг. Тэгээ бид тэр хүлээгээ сууж байна да. Тэгээд явцгаая да. Бара бара бара. Токио. Аавико сайн уу? Шүсээ гойжуулаад халуучаад байгаа юм уу миний? За багнуур дээр ирлээ те Токио минь сайн уу? Дүнкүү минь хөдөө явах дуртай болсноо чи. Гошгоноод байсан шээж баах гэдсэн юм уу, эрхлээд гэсэн юм уу хийж мэдэхгүй л. Ахо. Сайн уу? Яа гүр гүр. Шүүр шүүр шүүр. Сайн уу ээж? Энд чи нуур байна. Тий, ерөнхийд нь мэднэ тий. За, за харин Амар хөлсөө шууд идчихсэн мэнэ уучлаарай. Өндөг помидор төхөөрөг авсан. Энэ хараа сахартай липтон цай. Би болохоор бибимбап идсэн. Ойр будаа идэг болохоор. Тэгээд чи миний бибимбап идмээр юм амсаач. Үгүй би амссан шүү дээ. Ямар байсан? Тэр бибимбап нь гоё л юм. Халуун энэ бол өстой гоё. Илүү дутуу юмгүй. Дутуу юмгүй. Яг жинхэнэ гоё юм. Nice. Ингээ боллоо. Кола авчлаа уучлаарай. Уулын зэрэг кола гэсэн. Ер нь хүмүүс зэрэг кола уудулах нэг хавдаг юм шиг. Ингээд явна да. Муухай шүү дээ. Энэ сахар нь амтдаг. Баяртай. Өөр ертөнцийг би өөр ертөнцийг хүсээд би Энэ хүмүүсийн дотор миний ертөнц огталгаа Ирэмэр аягаа Орсож байгаа та. Ээж харж байна. Орсож байгаа. Ее ее яваарай яваарай яваарай. Апак яваарай яваарай ээлжлээ ээлжлээ. гоё зураг юм тий. Үлгэрийн юм шиг л шүү дээ. Аа нэг гоё шүү. Юу л хай. Тэнгэр. Садахгүй хизээч ингэж мэдрэхгүй. Зя амарлан дээр ирчлээ. Мөнгөн агт гэдэг нэртэй газар. Сэгсэн талбай энэ ч байна. Ийм машинтай ирсэн шүү. Наатлынх нь 105 0026 гэдэг. Тэгээ энийг зарна гэсэн шүү манай найз. Сонирхож байгаа хүмүүс байл. Энийг гэтээ нэг жижигхэн түүр мүр хийгээд юутай муутай тайлбарлах баха. Ингээ Монгол гэрүүтэй ойролцоогоор хичнээн гэртэй юм. 10 хэд юм байл. Тэнд 11 гэж 10 13 гэртэй. Нийт одоо нэг 6 7 байшинтай нэг ресторантай 0-той юм байна. Сайхан л харагч. Би тэр 7 гэдэг өрөөнд орсон байгаа. Монгол гэрт ээж өөр маань болохоор байшинд орсон байгаа. Сайн байна уу, Токио? Гэрийн бөөрөн дээр явдаг хүүхэд юм уу чи? Сүйтэй цай. Сүйтэй цай. Үгүй хяран бай. Нарийн махан ураг байна. Мах мөхтэй ингээ будаатай дунаас гэтэй. Нэг салат аягүй гоё юм. Яг миний хэд. Ихэн тогт юм шиг тий. Мами идэх шиг байна. За. Махтай мó? Мах юм уу? Өхрийн хэл юм уу? Мах. Сайхан олцгоор. Ээж нь тоглоод байгаа юм шиг байна. Ээж сагсч юм шиг. Ингээд ингээд Уулын гуталтай сагсч харсан юм байна. Cyberpunk гэдэг. арай хөөрчихлөө. Супер. Самбарта. Ингээд нь штэ. Шок. Ингээд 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 Би тэр 13 жил хамт амьдрахдаа анх удаа л битээ би бигээ сагс тоглож байгааг харж байна. Ой, хамаг хэлчихлээ. Одоо эс нэг гараа. Ой. Ямар гацааш. Шар будаатай каш. Би шар будаатай каш. Би суда будаа байхгүй. Шар будаатай каш. Аа гоё. За танайх юу болов нэ за? Одоо ярина да. Ямар вэ? Сайхан оллоор. Сайхан оллоо. Баяртай. За Токио найзтай болсон. Хариус дагж гин. Жижигэ гэдэг. Манай жижигэ эрэхтэй. Гэтэ аймхаа. Америк шохор. Монголын үзэсгэлэнт байгаль. Хар трикот болсон. Нэг хар амс өмсөн юу? Окей, бүх усыг туулж. Энэ ямар гоё цэцэг юм аа. Аль? Наа чи бэр цэцэг шнэ. Бэр цэцэг гэдэг юм. Ямар хөөрхөн. Нөгөө нэг амар толгой юм. Яг нэг Шарга миний хүү жаргаад байгаа юм шүү. За баяр. Ваа сайхан. Хардаа ингэж лаг үерсэн юм шүү дээ. Энэ гавуулан зүгээр зүлэг байсан байгаа байхгүй. Эндээ устай болчих шартаа. Тэгээ Токиог жоохон оруулчих гэж байна. Чи нөгөө гайгүй гүй хэвтэрдүү зүлэгтэй болохоор гоё гэж байна. За өдрийн хоол Солянка байна. Оо. За миний хүү энийг шууд аваа. Хэдэн бууз юм бэ? Хүний хэдэн бууз чи 6 7 төрийн 4 бууз юм байна. Чамс үзлээ арай. Гоё бүр ойлиг мойлтой байна та. Бууз нь үз. Хонин бууз. Машин цамхтай. Бүх холбоодын хамгийн давуу тал нь илүү дантагч байхгүй. Давс персэл юм шиг байна. Аюу хэвцээ ногоот болохоор гайгүй. Гоё. Жоо чимээтэй байх. Зөндөө хүмүүс хоол идэж байна. Биднээс гадна 20 хүн байна уу? Тий? 20 хүн байна. Арай бүр олуулаа авах. Орой манай нөгөө манай эдэр нь эгч нэрийн эгч нэр хүүхдүүд тавьдаг байна. Наа сайхан болцгоо. Сайхан боллоо арай. Сайхан боллоо. Аян нэг хийсэн юм шиг л аа. Одоо тэгээ зам нь бол аа ингэж Зам нь бол харагдчихлаа. тийм үү. Нэг затлаад ингэ явчихсан. дайрах тултай л яваа. 100 шүү, шавхтай газар шүү. За тэгсэн үндсэн зам маань аа нэ. Харин ээ. Ямар Энэ тийшээ овор дээр гарч. Энэ овор дээр гарах чинь. За энд нэг зам байна. Энэ нэг зам. Цаадах чинь бас нэглээ. Юу дээр цаах. Энийгээ дагаад жоох яваа тийм. Тэгээ. А тэр цаана тэр зам нийлж шээ. Энэ зам ч бас усан давцсан юм байна. Амар ус болчих Тийм тийм байна. үү? Тийм байна. Стоо гой газар. The next day. Тэр зам руу гаж ирлээ. За энэ За оройн бол оройн болохоор дахианы цээж мах чинжүү луун тайм байна. Салат болохоор юм байна. Нүдийн цөлмөд идсэн байна. Ээж энэ ч байна. Сайхан бодлоорой. Сайхан бодлоо. За өнөөдөр морь зэр морь зэр унал гэж. Сая сургасан гэсэн энэ морийг тэгсэн чи өөрхий жоох яаж. Гүү 15 настай гинэ. Тэгээд морь уйддаг болно гинэ. Сургуул мургуул яахгүй морин топтой морь ойл яана гэж. Ундаг штэ. Нэг л амарсан юм байна. Чи нэг нэг хоёр байгаа гэтээ нэг л байгаа. Чи нэг нь авч унах юм уу? Тайд хөдлөхтэй байх ээ. Зайд аа чи наатаа тавьчих юм уу? Үгүй ааруул хийжээ. Гой сэргээж юм да. Оо. Сайх өрөө. Тэр тэр цаар манай амарт харагдаж байна. Ээж энэ чэвч дүүхэ. Хэрлэн гол нэлээ үргэлжээ. За шүлэг нь болохоор юу вэ? Дахианы мах өндөгтэй төмстэй шүл байна. Айгуу гоё, илүү төмөг өстой гоё. За энэ чи ээж нь духан дээрээ мэддэг хүмүүс шиг. Төмсөн ингээд зорсон чинь гоё юм байна. Тийм үү? Гэтэ туршиж үзмээр юм тий. Айгу хурдан болох юм биш үү? Харин тийм ээ тий. Маш гоё. За сайн хооллоорой. Сайхан хооллоорой. Хоёрдугаар хоолой тавьж штэ. За оройн мэнд ердөөсөө гэрийнхаа түүрийг хийгээгүй мэн гинт бодсон чинь энэ болохоор 3 ортой гэр тэгээд ингээд тавилгын болохоор энчээ байдаг а хүн бүгдийг нь өөрөө гараараа хийсэн гэж энэ ор сандал энэ бүх юмыг тэг энэ чинь ингээд шүүгээтэй толтой ортой гэрэлтэй арзаатагтай ингээ энэ гэр нь болохоор гэрээрээ түрээсэлдэг хүнийхээ тоогоор юм байна. Тэг нэг хүн болохоор юу юм бэ? Өдрийн 3 хоолтой тэгээд 110 мянган төгрөг юм байна. Тэгээд өглөөний цай аа өдрийн хоол, оройн хоол гэх бүх юмтай. Өглөөний хоолн дээр болохоор аа үрм, талах, барай, нөгөрций, помидор, хям, каш өгдөг. Өдрийн хоол 1 2 дугаар хоолтой, 1 2 дугаар хоолтой. Оройн болохоор салат 2 дугаар хоолтой юм байд юм бэ шүү. Тэгээ надад бол хоол нь бол айгүйх таалагдлаа. Эдний хоол нь бол маш гоё. Хоньны махгүй байна. Эсвэл гадаад хүмүүс биднийг ирнэ гэд хэлсэн болохоор тэгсэн юм уу мэдэхгүй байна. Ямар ч цаа аа юу юм бэ? Аа юу гэвлээ? Үхрийн махаар хоол хийсэн байна. Тэгээ гадаа их гоё бороо орж ийн. Юу яах вэ? Бүгдээрээ тэр машин машиныхаа түүрийг хийж үзэх үү бүгдээр ямар машин яадаг гэдгийг. Тэгээ одоох би тэгээ машин дээр олцгаая. Бичлэгээ хийж лээ. Одоо энэ машиныг танилцуулах чинь. За энэ болохоор энийг зарна гэсэн шүү. Airbnb тоногтой маань ийм гэрэлтэй урдаа чулаак юу дээ? Чулаак гэдэг лөө. Тийм тай. Тэгээ энэ чинь энэ болохоор богны долгионы антин гэсэн сафари хоолойтой, ачаатай, ачаа нь хоёр талтай, хой талтай бүх юмдаа гэрэлтэй. Дугуй нобот нь болохоор 16 та обот байсан баха. Тэгээ хойноо запас дугуйтай ачаа мачаа ийм юмтай. Хойноо бас Ухардаг гэрэл мэрэлтэй. Жинэ шат маттай. Хэдэн оныхын саялж мэдэхгүй байна. Аа, дотор нь болохоор айгүй яг хөө зүгээр яг юугаараа. Гэтэ амж нь автомат юм бэлээ. За тэгээд бүх цоох нь автоматар яана. Автоматар дээшээ доошоо болно. Тэгээ энэ нь бас автомат. Тэгээд аа Хэцүү юм шиг автомат хэрчээ. бүр амархан байхгүй. Эдгээр ингээ гэрэл нь асна. За тэгээ энэ дотор болохоор ингээ цаанаас нь өөрчлөлтсөн хөгжимтэй. Тэгээ ингээ хаашаа ийм л салонтой илүү төтөө юмгүй янз. Тэгээ лүктэй юм машин байна. Авах хүн байсан байвал сонирхоорой. Тийм үү? Токио. Шээж. Тэгээ аа ингэсэн хитэн хитэн зуун мянга амарч юм тач гэлээ. Лаг лаг лимэрч. Энд нэг амарч юм байсан. Энд доор нэг амарч юм баг. Энэ яадаг амарч юм мэдэхгүй. Нийт 12 амарч юм тайл гэсэн. Би ямар тэрийг ойлгох биш. За бака. Сагсуулж юм аа дүү. Бидэд оройн олон спагетти байна. Салат салатын идчих. Салат гоё алимтай. Алимтай гэсэн бас саримстай багш байсан тийм. Сонгонтой. Сонгонтой. За алах та. Ямар амар том юм бэ? Жохон чигт орцсон юм шиг таар. Том байна уу? Юу гэж байгаа. Миний готлыг хажууд нь тавь та. Хөсөө үрээ. Залбир нохоо юм байна. За. Өний өний өний. Чи халаацсан шүү дээ. За өдрийн хоол миний бодлоор pumpkin-тэй зутан шүлэм шиг байна. За халуун байна. Passing by, looking at the sky, looking at the trains passing by. But all I see is you. Everywhere I go, all I see is you. You. I can't get you out of my mind. Walking around, just smiling. It's like you always by my side. I'm in a different world. And all this just feels so right. Oh, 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 oh. And all this just feels so right. Looking at the street, looking at the За энэ чинээс миний хамар хөрсөн ус ирсэн арай гайгүй. Тэгээд мааз дарж ихтэй гайгүй гарчих юм шиг байна уу? Als der Typ auf der Jurte mit der gerade die Ziege geschlachtet hat, und dann mit ihm, Böhm hatte was gefragt, hat so ein bisschen erzählt, und hatte dann noch mal weiter erzählt und dann ist er schon einfach weiter. За Багануур өнгөрөөд явж байна. Сая нэлээд замдаа удчихлаа. Тэгээ одоо шууд хот руу явна. За гэртээ ирчлээ. 7 8 болж өгш байна. Ингээ аялынхаа vlog-ыг дуусгацгаая. Peace баяртай.